Эргэлтэстэй хамтгаа үзэгчдэд бүхэнд баярлалаа. Эргэлийн мэдээ хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Үзэгчдэд бүхэнд эргэлтлээ зөвнөдөр хүүхдийн эрхийг хамгаалахад нийгмийн ажилтны үүрэг оролцоо сэдвийг онцлон мэдээллийг хүргэж байгаа билээ. Эхний мэдээллийг дуулгая. Хорооны нийгмийн ажилтан ажиллах хийж чадахгүй эсвэл ачааллаа дийлэхгүй байгаа нь гэр бүлийн хүчирхийлэл гарах хүчин зүйл болж байгаа гэж зарим их сурвалж үздэг. Тэгвэл хорооны нийгмийн ажилтны ажлын чиг үүрэг ямар байдгийг Баянзүрх дүүргийн 1-р хорооноос бэлтгэсэн мэдээллээр хөтөлбөрөөр эхлүүлж байна. Баянзүрх дүүргийн 1-р хороонд 3000 гаруй айл өрх бий. 8200 гаруй хүн амтай энэ хороо орон сууцных гэдгээр ялгаатай. Айл бүхэн даригтар сууж агсан тавьдаг нэгэн байхгүй ч огт ийм хэрэг гардаггүй гэхгүй. Онгарсаар гэртээ согтуу агсамсан хэрэг энэ хороонд 10 гаруй бүртгэгдсэн байна. Яг нэг цагдаагийн дуудлаган дээр л үнсэлж хэлэлдэ арх согтуулгандаа ингээ байнга хэрж байна гэсэн тийм дээр нэг 10 гарын манай 14 оны эхний оны байдлаар тийм хэдэн дуудлага ирсэн байдал байгаа. Манай хороон дээр бол Манай хорооны утас байгаа тэрмээр алууж болно гэсэн үг. Яг орж ирээд бас мэдээлэл өгч болно л да. Цагдаа өгч болно. Хүүхдийн сургууль болгоо сургуулийн нийгмийн ажилтанд өгч болно. Өрхийн эмчтэй өгч болно. Хамтарсан багийн альч гишүүнд хандаж болно л да. Тийм. Баг нь хизэнээс хийдүүлээ. Ер нь бол хамтарсан баг одоо улсын хэмжээнд бол 12 оноос л хойш ер нь яригдчих эхлэл ингээл явж байгаа л да. Хороо болгон дээр байгаа Хороонд байгаа нэг л ажилтан 3000 айлынхаа хаалга бүрийг тогшоод өдөр бүр энэ айлд юу олж байна гэдгийг мэдэх боломж байхгүй нь үнэн. Гэхдээ чадлынхаа хэрээр асуудалтай гэж тодорхойлсон айлуудаа сардаа нэг эргэж хүүхдэд нэрэлцэж танддаг гинэ. Энэ бол ганц нийгмийн ажилтны хийдэг ажил биш, хүчирхийллийн эсрэг багийнхны хамтын ажил гэлээ. Яг хэцүүлтэй тэгээ бид нар яг өөрсдийнхөө төвшөнд онцлогоо нь хийж болохоор болоод болохгүй бол бид нар бас нэг холбон зуучлах гэж нэг юм байхгүй юу. Одоо тэр холбогдох тийм сэтгэл зүйчтэй юм уу? Онцлуулахын тулд бид нар бас өөрсдөө сэтгэл зүгээр нь онцлоод бүгдийг нь хийгээд чадахгүй шүү дээ. Тийм учраас холбон зуучлах одоо эрүүл мэндийн тусламж шаардлагатай бол эмнэлгийн байгууллага руу. Одоо тэр сэтгэл зүг нь яг одоо онцлоо ингээд би өөрөө тэр үүтэ ярилцаа тэр үүхтэй нээж чадахгүй шүү дээ. Тийм бол одоо мэрэгжлийн сэтгэл зүйчт нь хандаад холбон зуучлах тийм үйл ажиллагааг л хийндэ. Хорон дуулан хөгжлийн нийгмийн ажилтан, халамжийн нийгмийн ажилтан гэдэг хоёр ажлын байр байх ёстой. Харин амьдрал дээр байхасаа байхгүй нь их. Халамжийн нийгмийн ажилтан бол тэтгээр халамж хөгжүүл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудалд илүү анхаарлаа хандуулдаг. Хөгжлийн нийгмийн ажилтан олон нийтийн хүсэж байгаа энэ айлын нөхөр нь ихнэр нь архиудаг. Тим хүүхдтэй гихмит асуудлаа мэддэг, судалдаг, уурчлан сэргийлж чаддаг байх юм аа. Дээрэс нь хороо бүрт байдаг хүчирхийллийн эсрэг багийн үйл ажиллагааг нь сайжруулад өгвөл гэр бүлийн хүчирхийлэл гарахгүй байх нэг хүчин зүйл болох юм аа. Энэ оны 4-р сарын байдлаар улсын хэмжээнд 5795 өрх гэр бүлээ батлуулсан бол 1422 өрх албан ёсоор гэрлэлтээ цуцлуулсан гэх статистик тоо байна. Сүүлийн жилүүдэд гэр бүлийн салалт нэмэгдэж байгаа нь залуусын дунд гэр бүлийн талаарх ойлголт муугаас сэтгэлийн хөвлөөр шийдвэр гаргадаг. За мөн мөнгө санхүүтэй холбоотой асуудал салалтын гол шалтгаан болж байгааг судлаачид хэлж байгаа юм. Манай улсын хэмжээнд 800 мянган гаруй өрх бүртгэлтэй байна. Үүнээс төвөр байдлаар 1500 өрхийн дунд нийгмийн эдийн засгийн байдал болон мөнгө санхүүгийн асуудал тэдний амьдралд хэрхэн нөлөөлдөг талаар амьдралын даатгал компаниас судалгаа хийжээ. Энэ судалгаанд хамрагдсан өрхийн 41% нь нийгмийн эдийн засгийн нөхцөл байдал миний амьдралд маш ихээр нөлөөлж байна гэж харуулжээ. Мөн гэр бүлийн хувьд мөнгө санхүүгийн асуудал маргааны гол шалтгаан байдаг бөгөөд нийт гэр бүлийн 72% нь санхүүтэй холбоотой гэр бүлийн маргаа хаяа гардаг гэж харуулжээ. Харин 7% нь байнга маргалддаг гэсэн хариуг хэлсэн байгаа. Ер нь гэр бүл салалтын шалтгааны тэргүүлэх шалтгааны нэг нь мөнгө санхүүтэй холбоотой асуудал байдгийгч гэр бүл судлаачид хэлдэг юм аа. Яг нөгөө залуучуудаас тодорхой хэмжээгээр нэг хэдэнд хөргөлөд өөрсдөндөө ингэ зарцуулах гэж хахад зарцуулах гэдэг шаардлага нэг байхад хамаатан садандаа тий одоо хин нэгэндээ бас зарцуулах шаардлага шүү дээ. Тэгэлт хэрэг ингэждэг өөрсдийнхээ асуудлыг хоош нь тавилаа гэдэг ухаар хооронд бас зөрчилдөд гэдэг юм. Ээжтэй өвлөө ахтай өвлөө чи тийм байна. Би тэг гэжсэн чинь чадсангүй ч гэдэг юм уу те. Тэгэхээр хайлолгоор хоорондын одоо тэр зохицлогоо сайжруулах юм хэрэгтэй юм аа. Технологийн дэвшил сэтгэлгээний өөрчлөлт зэргээс шалтгаалж өнөө цагт хүмүүс хоорондын харилцаанд асар том өөрчлөлт гарсан. Ялангуяа гэр бүлийн харилцаанд цоо шин ойлголтууд нэмэгдсэнийг судлаачид хэлж байна. 1920 оноос хойш хувь хүний эрхчлөлө гэсэн ойлголтыг хит туйлшруулж авч үзснээр гэр бүлийн харилцаанд олон сөрөг хандлагыг бий болгочээ. Хувь хүний шинж чанарууд зам түрхэн байдал, авир араншин, анхлан ингээ харахаар нэг танилцж байгаа хайр сэтгэлтэй болж байгаа залуу би бинээ сайн таних ус гэрэлчдэг юм байна.
Тэгэхээр нөгөө нэг удаан хугацаанд ч юм уу, удаан ч хүний гис хугацаанд хамт байгаад ирэхээр өнөө хүний жинхэнэ аяраар шин гарч ирэхээр энэ одоо байдлыг би яаж зохицох вэ гэдэг талаас ерөөсөө зохицолд чадахгүй гарт гараад ирдэг. Тэгэхээр нөгөө нэг нэгэн энэ одоо байдлыгаас хүлээдтэй. Би нэгэн л энэ хүнтэй гэрэлсэн л бол ямар ч асуудал дээр энэ хүнийг өөрийнхөө төлөө байлгах чадах тэр одоо арга байралд суралцах хэрэгтэй. Ажилгүйдэл ядуурлын архитект зэрэгэнд гэр бүл салат нэмэгдэхэд тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа ч бодлогоор гэр бүлийн бат бөх холбоог дэмжиж чадахгүй байгаа нь салат өсөн нэмэгдэх далд шалтгаан болдог байна. Стахныг зодож аминд нь хүрсэн байж болошгүй цогт марлмаа нарыг шүүх хурал хойшлогдчихэ. Улсын яллагч болон хохирогчийн нэг өмгөөлөгч ирээгүй учраас шүүх хурлыг хойшлуулж ирэх сарын 3-нд хуралдуулахар товлсон байна. Шүүх хуралд оролцохдоо шүүгдэгч марлмаа хүл хүндтэй учраас эмчийн хяналтанд орох хүсэлт тавьжээ. Хамтран амьдарч байсан залуугийнхаа 4 настай охиныг зодож аминд нь хүрсэн гэж сэжиглэгдэж байгаа марлмаа 5-6 сартай болов гэмээр хүлд хүнд байсан юм а. Тиймээс хэрэг гарахгүй жирэмсэн байсан гэсэн таамаглал нь охины тархиндаа гэмтэл авсан уушиг нь бицэрсэний улмаас амиа алдсан гэдгийг дотоосоо учраас марлмаад 15-25 жилийн ял төлүүлж байгаа. Марлмаагаас миний биеийн байдал одоо муу байна. Таалтанд гараж өгч гэсэн үсэл гаргасан байлгүй. Тэрнтэйг холбоотой нэмж тайлбарлаж хэлэх зүйл үү гэдэг. Юу ч бичсэн байсан бием байдал муу эмчийн хяналтанд орох гэсэн байсан тийм ч заа заа эмчийн хяналт. Улсын яллагч прокурор энэ сарын 20-аас 21-ний хооронд сургалттай учраас өнөөдрийн шүүх хурал ирсэнгүй мөн хохирогчийн нэг өмгөөлөгч Манлайжав хүндтгэж шалтгаантай учраас хуралд оролцоогүй юм. Ингээд хурлыг 6 сарын 3-ны өдөр товлсон харь марлмагийн өмгөөлөгч Ховцагаан дараагийн хурлыг хаалттай явуулах санал гаргасан. Талигач хүүхдийн ихтэй хой амьдралтай байсан. За мөн энэ хоёр хамт хуулиар гэр бүлээ батлуулж гүсэн хүний амьдралын нууцуд байгаа. Мөрдөн байцлын шатанд хэлээгүй нууц ажиллагаач шүүхийн гэлцүүлгийн авсан гарч болзошгүй байгаа. Ийм утгын үүднээс л бол тэгэж чинь хэвэл мэдээллийн хэрэгслүүд эртээ зүгээр өнөөдөр гимбруу тогтоогдоогүй байхад өнөөдөр бол энд оролцож байгаа нь шүүхчийн сэтгэл зүйдч бид дам утгаараа нөлөөлнө гэж би хөвдөө үзэж байгаа. Тэгвэл цогтын өмгөөлөгч үйлчлүүлэгчтэйгээ ярилцж байж шүүх хурлыг ямар хэлбэр явуулах вэ гэдгээ шийдэх хэрэгтэй гэж хэлсэн. Гэхдээ шүүгч тэдний тавьсан саналыг хүлээж аваагүй. Шүүх хурал нээлттэй байх шийдвэр нэгэнт гарсан гэж тайлбарласан. Шүүх хурлын дараа хуралд оролцсон ээж бүхний дуу хоолой төрийн бас байгуулахнаас зарим асуултанд хариулт авсан юм а. Тэгээд бас ажиллахын эмхтэн хэцүүл харагдчихлээ л дээ. Тэгээд бас тийм жирэмсэн бахтаа бас хүний нэлхүрийг зодчихсэн гэхээр бас сэтгэлд бол айгүй хүнтэй. Тэгээд хэрэг үн зөв шидэгдэн гэдэгт найдаж байна. Тэр жоохон охны алтай аим биднэрт одоо энэ гэр бүлийн хүчрхийлэл энэ хүүхд хамгааллын Монголын асуудал ямар хэцүү байгаа гэдгийг бол харууллаа. Талигач хүний ээж шүүх хурд оролцсон гэхдээ тэрээр хэвлэлийнх нь ярилцлага өхийг хүсээгүй. Өмгөөлөгчт нь шүүх хурал хойшлох магадaltaй гэж өмнө нь мэдэгдсэн байсан ч шүүх хуралд ирж суусан. Харин одоо хөл хүнд байгаа шүүхдөгч марлмаа өмнө нь амьдрал зохиож байсан ой гарын таны хүүхдтэй их хүн гэдэг мэдээллийг бид алтны их сурвалжаас авлаа. Дүүргийн хороо бүрт хүүхдийг хүчирхийллээс урьдчилан сэргийлэх нийгмийн ажилтан ажилтгаа. Тэдний хувьд хүчирхийлэлд өртөгчөөс гадна хүчирхийлэл үйлдэгчдэд нөлөөллийн арга хэмжээ авах хүсэлтэй байгаа юм байна. Хавал дүүргийн 5-р хорооны нийгмийн ажилтан их чаргал 1600 орчим мөрхийн 6000 иргэнийг хариуцаж ажилтгаа. Тэр одоо хорооны засаг дарга, хэсгийн байцаагч, хэсгийн ахлагч, өрхиймч, сургуулийн нийгмийн ажилтнаас бүрдсэн хамтарсан багаар эцгийнх нь архны хамааралтай 5 хүүхдийн кейсээр ажиллаж байна. Ингээдтэй хүүхдэд нийгмийн үйлчлэгээ нөлөөллийн үйл ажиллагаа хэрэгжүүлж хин юу хийхээ төлөвлөлтгөө. Харин хүчирхийлэл үйлдэгчид чиглэсэн үйл ажиллагаа хэрэгжүүлэх гэхэд салбарын хувьд тунхаг шинжтэй байна гэж ярьлаа. Нэг кейсээр ажиллах гэдэг чинь айгүйх цаг хугацаа авдаг. Айгүйх удаан хугацааны турш хүний зан үйлийг үйлчлэнэ гэдэг чинь зөвхөн нэг удаагийн сургалтаар юм уу? Нэг удаагийн арга хэмжээгээр бол өөрчлөгдөх асуудал биш л дээ. Тэгэхээр зэрэг энийг чинь заавал тэр нөгөө тодорхой бүр одоо хөтөлбөр юм уу тийм ээ төлгөө гараад одоо сургалтын юу батлагдаад ч юм уу тийм ээ тэр нь цагдаатайгаа хамтардаг. Дээр нь нөгөө юунаас нь зан үйлд нөлөөлөх төр сэтгэлсэн сургалтуудыг явуулдаг ч юм уу. Ийм байж ийж одоо тэр хүнийг бол зан авирын засаж байгаа. Тосороны 2000 орчим хүүхдийн 79 нь хүнд нөхцөлд амьдардаг бол 18 хүүхдэд эцэгхийн хараа хяналт сул байна. Хамтарсан багийнхан иргэд хэсгийн ахлагчийн мэдээлэлс гадна айл өрхүүдэд биеэр очиж эрсдлийн төвшинг үнэлтгэ. Гэсэн хэдий ч хорооны байранд хүчирхийлэлд өртөгчтэй ганцаарчилж уулзах өрөө байхгүй далд хэлбэрийн хүчирхийллийг илрүүлэх боломжгүй хിവэр. Энэ тухай хорооны иргэний байр суурь юм байна.
Одоо мэдээлэл сайтай байвал ер нь илрүүлэх баг та. Тийм ээ. Эсвэл ил гардаг юм чи тэгэл яг хаа сай илрүү хашаа хороо юу гэдэг нь тэгэл хажуу айлын хашаа хүмүүс мөс нь одоо тэгэл бас хороондоо мэддэг ч юм уу нэрээ нууцлж ярьж бас тий. Бас хой хүний нууцыг хадгалж ярьдаг тэгвэл л бас мэддэгтэл баг. Хүүхдэдэлтэй хан улд үүрэг нэртэй 3 жилийн хөтөлбөр өнгөрсөн жилээс тус үүрэгээр хэрэгжиж эхэлжээ. Ингээд өнгөрсөн онд 1 тэрбум төгрөг энэ жил 700 сая төгрөг зарцуулж байна. Уг мөнгийг орчин нөхцөл сайжруулах хүүхэд хамгаалал болон сургалтын чанар сайжруулах хөгжил гэсэн хоёр чиглэлд зарцуулжээ. Харин дүүрэг хамгаалах байргүй хിവэр. Хүчрхийлт төрцөн айл өрхөд юм энэ одоо хамгаалах тийм байр байдаггүй. За хамгаалах байр бол шаардлагатай. Өнөөдөр бол өртөлгөөсөн ээжүүд болон за ихнэр хүүхдүүдийн одоо гэр бүлийн маргаанаас шалтгаалаад одоо хүрээд ирэхин цагт бол тийм хамгаалах байр одоо дүрг бүрэн байдаггүй. За тийм учраас бид бол зөвлөгөөг өгөөд одоо холбогдох одоо арга зүйн зөвлөгөөг өгчл одоо зохицуулж явж байгаа. Хаулт дүрэг нийт 16 хороотой, эдгээрээс 5 нь байшин хороололт хамаардаг. Хорооны нийт иргэдийн 25% болох 35 мянган хүүхэдтэй. Зэдгэр хүүхдэд чиглэсэн үйл ажиллагааг хамтарсан багаас гадна хүүхэд гэр бүл хөгжлийн төвийн 10 мэрэгчлэн хэрэгжүүлдэг юм а. Мэдээллийн хөтөлбөрийг хэд ормын дараа үргэлжлүүлье.